senta mujudi umuntu dele magic back irikte mese chise umuntu manefakte urti sorin kansi khani itse Jesus Christe tanjora hoichme itni anchunge Il y a des gens pour qui la vocation est claire dès le point de départ. C'est-à-dire que dès le point de départ, ils développent cette relation avec Dieu pour dire, bon, je suis sûr que Dieu m'appelle à faire ceci et cela. Mais il y en a d'autres qui ne s'en rendent compte que vers la fin, plus ou moins en amont, quoi. Je pense que je suis de ceux-là. C'est-à-dire que c'est à la fin que je me suis dit, bon, tout ce qui est arrivé dans ma vie, lorsque j'ai fait une évaluation de ma vie, je trouve je pense qu'à ce moment-là, Dieu m'a appelé déjà, mais peut-être pour telle ou telle autre raison, je n'entendais pas, je ne voyais pas tout ça, et que mon entourage peut-être ne voyait pas ça non plus. Et finalement, je me suis dit non. Je retourne pour aller, pas au grand séminaire, parce qu'on a ce qu'on appelle prêtre diocésain, mais je voudrais devenir missionnaire. Et c'est comme ça que je suis retourné là où j'ai fait le petit séminaire, à Cabinda, au Kasaï oriental, au centre du Congo. Mon amour, mon engagement, ma dévotion pour tout ce que j'ai fait n'est pas limité aux gens que je connais. Ça dépasse les frontières raciales, culturelles et tout ça. Et ça donne une joie intense. Et puis, savoir seulement que je contribue aussi à rapprocher les êtres humains. Tu deviens une sorte de pont entre deux peuples qui ne se connaissaient pas. Mais il y a un intérêt, qu'est-ce qui se passe, qu'est-ce qu'il y a au fait là-bas et tout ça. Donc, c'est ça la joie qu'on peut avoir. Mais cela n'exclut pas qu'il y ait des difficultés, qu'il y ait des doutes. Je pense que celui qui ne doute plus, il est déjà mort quelque part. On est dans une époque où nous construisons tous ensemble à travers le dialogue, à travers le respect mutuel. Et je ne viens pas pour dire que je suis venu vous sauver. Non, non, je ne pense pas que... Parce que quelque part, il y a beaucoup de choses... L'avantage l'importance de l'humilité, c'est que quelque part, on se rend compte il y a beaucoup de choses que j'ai appris en étant en Mongolie. J'espère qu'ils ont aussi appris quelque chose de moi. Dans ce sens, il y a beaucoup de choses que j'ai appris dans ma vie. Si on n'est pas humble, on passe complètement à côté. Donc c'est une vie qui demande... Je reste ferme dans mes convictions, mais je ne les impose pas aux gens. Je cherche à leur montrer, voilà mon identité. Je partage avec eux. Bon, c'est à eux et à l'action de l'Esprit Saint, l'action de Dieu, de voir jusqu'où mon témoignage de vie peut influencer les autres. It was the Mongolian government who took the initiative to establish diplomatic relations with the Vatican. So in 1991, they had the first team to negotiate
with the Vatican representatives that was spearheaded by the Secretary of State to establish diplomatic relations. And in 1992, the Vatican responded positively to the invitation of the Mongolian government. In their search for who will spearhead the mission here in Mongolia, they found out that the CICM, or the Congregatio Immaculata Corpus Mariae, had a very strong historical legacy or lineage with the Mongols. And to keep it short, at the present time, we have around 10 groups or 11 congregations who are in Mongolia. So altogether, with all these congregations, we have around 80 missionaries at the present time from 24 nationalities. We as Catholics, we try to have a peaceful coexistence with other religions, and we try to respect the religions of others. We, in fact, from the very beginning, we started negotiating with all those leaders of Buddhism. We are putting up a local church in Mongolia, and that means that we would like to see a church which is run by Mongolian clergy and religious also in the future. Et les besoins qui s'étaient fait ressentir à l'époque, c'était les enfants des rues. Dans un premier temps, c'était juste leur permettre d'avoir un endroit où ils peuvent manger et où ils peuvent se réfugier quand il fait froid. Ça s'est développé jusqu'au moment où nous avons décidé d'acheter un bâtiment qui est dans la ville pour accueillir le plus possible. Mais aujourd'hui, on prend les enfants, même des familles, surtout des familles divisées, familles où il y a beaucoup de violences domestiques et familles où il y a aussi violences sexuelles et toutes sortes de misères comme ça. Маш тодорхой бичсэн байгаа. Яагаад хүний 8-нд хүүхдүүд өртдөг талаар энэ чинь ийм 5 арга замаар хүүхдүүдийг хүний 8-ны задаас болгох юм байна. Тэгээ энүүнээс яаж хэрхэн өртдөгтэй сэргийлэх вэ гэдэг тал дээр одоо би та нарт хэдэн зүйл хэлчихэж байна. За хүүхдүүдээ бүгдээрээ наашаа сайхан анхаараарай. Хэдүүлээ ерөөсөө 15 минут ярилцсан. Тэгээ зургандаа орно. За тэгэхээр би та нарт жоохон ойлголт өгвөл та нар илүү гоё зураг зурна шүү дээ, тий. Өнөөдөр биднээс энэ зурах сэдв маань хүүхдийн нүдээр хүний 8 гэсэн сэдвтэй. Тэгэхээр та нарын ойлгож байгаагаар хүний 8 зурган дээр яаж буух вэ гэдгийг өнөөдөр хэдүүлээ зургаар дүрсэлж үзүүлэх юм л да. Тэгэхээр зарим нэг хүүхдүүд сайн ойлгохгүй, мэдэхгүй байвал би жоохон сайжруулж өгөх гэдэг. Хүний 8-нд ямар хүмүүс өртдөг вэ? Аймагтай хүүхэд залуус. Тэр хүмүүсийг яах юм бол хүний 8-аагаад яах гэж тэр хүмүүсийг авдсан бол эдэг бүрийг авсан. За эд эхнийг нь авдсан байна. Ашиглах. За ашиглах. Ямар аргаар ашиглах вэ? Цирк. Ажил хийж өөрийнхөө ажлыг нэг хүүхдээ хийлээд өөрөө цайлуулгаа авах. За яг зөв хариулж байна. Өөр наацдаг грэфик. Наацдаг зарим. Юу гэж хэлсэн бэ тэнцээ? Саяхан бид нар гачуур тусланд энэ хүүхдүүдийн донд энэ хүний 8 хүүхдийн нүдэр гэсэн сэдвтэй гаад зургийн уралдаан зохион байгуулсан байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаа маань эхний биднээсийн энэ хүүхдүүдийн донд зохион байгуулсан үйл ажиллагааны үргэлжлэл 2 дахь хэсэг нээсэн. Эхлээд бид нар энэ хүүхдүүдэд 20 гаруй хүүхдэд энэ сургалтыг зохион байгуулсан. Гэхдээ сургалт зохион байгуулахыг бол хүүхдүүдтэй арай өөр арга барилаар ажиллах ёстой гэдгийг бид нар маш сайн ойлгосны үр дүнд илүү сонирхолтой болгох үүднээс нь гар зургийн уралдааныг зохион байгуулсан. Тэгээ хүүхдүүд маань маш идэвхтэй оролцсон. Тэгээд маш их авьяаслаг хүүхдүүд маш ойлгомжтой. Тэгээд
гайхамшигтай гой зургуудыг зорж өөрсдийнхөө ойлголт санааг илэрхийлсэн байгаа зурган дээр. Тэгээд энэ ажлыг бид нар бас цаашид 10 жилийн сургуулиудад амралт дуусгалаар бас явуулах юм төлөвлөгөөтэй бодолтой байгаа. Энэ цонхыг ингээд цонхоороо юм харж чадахгүй байна гэсэн үг байгааз энэ харж ийн хүүхдүүдээ. Тэгээ энэ хүн мөнгөний тухай бодож сууж ширээний артаар энэ хүүхэд энэ чинь уйлаад ингээд газар сууж ийн. Энэ доотлолт нь энэ хүн архиулсан хоосон шил биш. Архины шил. Ингээд нэг сайн одоо хүний наймад орсон хүүхдийн нүд харагдаж байгаа. Урд нь одоо байсан энэ ах ингээд энэ хүүхдээ сураад одоо чихэр боо зайлж байгаа. Тэр юм зүйлээ бодож байгаа нүдэнд нь. Энэ одоо нэг хүний наймад орсон байгаа байдал юм гээд. Эдний бүгдийнх нь нөгөө намыг нь чойжлоод хил хүүгийг нь боодуулсан байна. Тэгээд энэ болохоор энэ хүүхдүүдийг болохоор энэ ах зайлаад ахан чамд гоё юм өгнөөгөө хуураад тиймээс сайхан зүйлийг амлаад өндөр зүйлийг амлаад байдаг. Энэ болохоор зар сурталчилгаа хүмүүсийн нөгөөтэй итгүүлээд энд нь болохоор хүүхдийн нөгөө нэг өөрөө өөртөө яж хагаад өөрөө төлөхгүй бол өөрөө төлөх. Тэндээ би зугаалгаар явъя. Одоо бичиж байгаа тэгчи. Намаа насан жаргал гэдэг би энэ байгууллагад ажиллаад одоо 2006 оноос хойш ажиллаж байгаа. Энэ байгууллагын санхүүгийн ажилтнаар ажилладаг. Би 2002 онд сургуулаа энтгэгт би сургууль төгссөн байна. Тэгээд энтгэх сэтгэл судлалын мэргэжлээр сургуулаа төгсөж хурж ирээд түүнээс хойш сарын хугацаанд ажил хайсан. Тэгээд аягүй санамсаргүй байдлаар Ватиканы төлөөлөгчийн газарт ажилд орох юм боломж надад олдсон. Тэгээд төсөл маань дотроо бол 2 хуваагдсан байгаа. Нэг нь бол Европын холбооны санхүүжтэй төсөл байгаа. Тэр нь бол дийлэнхдээ бид нэр эрүүл мэндийн болоод бичиг бизнес эрхлэх сонирхолтой улсуудыг санхүүжүүлж тусалдаг ийм төсөл хөтөлбөр байгаа. Нөгөө нэг төсөл маань болохоор хүний намаатай тэмцэх хөтөлбөр гэж ийм хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг Азийн 13 орн хэрэгжүүлдэг Caritas Аз байгууллагын түүний нэг нь Caritas Монгол байгууллага. Энэ төслийн хүрээнд бол бид нар эмэгтэйчүүд хүүхдүүдийг хүний наймааны залиас болохоос энэ гэмт хэргийг одоо тархаж энэ гэмт хэргийн хор уршигын талаар таниулах тасан зогсоохоо тодорхой хэмжээгээр хувь нэмрээ оруулах зорилготойгоор хэрэгжүүлдэг юм байна. Одоо энэ ядуулаас гарах цорын ганц гарц бол боловсролыг энэ хүмүүс түлхүү өгөх хэрэгтэй. Юм өгөх бол энэ хүмүүсийг ядуулаас гаргах гарц биш ээ. Хэдийгээр би буддийн шашинд итгэдэг. Буддийн шашинтай хэдий ч энэ байгууллагад ажиллахад ямар нэгэн энэ шашныг шүтдэг байх ёстой гэсэн нэг тийм болцол тийм юу ерөөсөө байдаггүй. Бид нэг л зүйлийн төлөө ажиллаж байгаа гэдгийг би энэ байгууллагад ажиллахдаа маш тодор мэдэрдэг. Тэгээд ч биднүүсийн ажил хийж байгаа хэдийгээр би буддийн шашинтай ч гэсэн хүмүүсийнхаа бусдынхаа Монгол ахын дүүсийнхаа сайн сайхны төлөө ажиллаж байгаа. Манай байгууллагад ажиллаж байгаа энэ гадаадын иргэд хэдийгээр өөр шашинтай ч гэсэн бас л Монгол ах дүүсийн маань сайн сайхны төлөө ажиллаж байгаа. Тэгэхээр тэр нэг зүйл бидний нэгтгэдэг. Тэр шиг одоо бэлэг сайхан бид бол яг ерөнхийдөө энэ Антомас Дерт эрдэмтний анхлан одоо байгуулж хийж байсан ажлыг үндсэндээ бол өргөжлүүлж байгаа. За тэгээд цаашдаа бол Монгол судлалынхаа энэ судалгаа шинжилгээний ажлыг дэлхийд дахинд за бас одоо орны судлаач нартай бас хамтарч одоо нэг хотын ажлын агуулгад дуулжлаад тэгээд ийм намцгаас дуулжлах. Тэгээд ийм намцгаас судлах төдөө 2 машин хатан сангад авсан. Манай төв бол Антон Мастерт Монгол судлалын төв. За Антон Мастерт гэдэг хүн маань бол Бельгийн эрдэмтэн хүн байдаг. За монголчууд бол энэ хүнийг бол Монгол судлаач, Монгол эрдэмтэн гэдгээр нь хүлээн авсан. Гэвч энэ хүн маань өөрөө бол католик шашны Санмартан хүн байсан. Тэгээд анх 1905 онд одоогийн Өвөр Монголын Ордос нутагт өөрийнхөө шашны үйл ажиллагааг дэлгэрүүлэх ажлаар очиод тэгээ шашны дэлгэрүүлэх үйл ажиллагааныхаа хажуугаар тухайн нутгийнхаа Ордос нутгийн мөн Ганцхан нутгийн монголчуудын хэл аялгауг судалсан, түүхийг судалсан. Тэгээд энэ судалгаагаар дамжуулаад Монголын
судлаад нэртэй эрдэмтэн болсон хүн байдаг. 1990-ад оноос хойш Монголд дахин христийн шашин түүний олон урсгалууд орж ирж хүлээд авсан. Тэгээ монголчууд бол христийн шашныг ингэж мэддэг. Ер нь мэддэг. Тэгээд энэ уламжлалтанд тасраг байгаа. Тийм учраас Монгол оронд энэ христийн шашныг дэлгэрүүлэх нэг зорилго нь бол манай Антон Мастердүү. Гэхдээ энэ Антон Мастердүүгийн христийн шашныг дэлгэрүүлэх зорилго ямар байдлаар хийх юм бэ гэхээр уламжлалт буддийн шашинтай энэ христийн шашныг зэрэгцүүлэн харьцуулан судлаад түүний хоёр шашны ижил тал гэдэг ч юм уу ялгаатай тал гэдэг юм уу тэр байдлын судалгааг хийснээр бол монголчуудын дунд бас энэ шашныхаа дэлгэрүүлэх бас нэг шийдвэр үйл ажиллагаа хийх юм аа. Ялангуяа их Монгол улсын үед их өргөн дэлгэр байж Монголын одоо олон хаадын зарлиг олон хаадын тушаа зарлагууд тэр хөшөө чулуун дээр бичээстэй байж байгаа. За тэрэн дээр юу гэж байд юм гэхээр Чингис хааны үеэс за Өгөөдөө хааны үеэс Мөнх хааны үеэс ингээд уламжилж ирсэн за энэ христийн шашин, буддийн шашин, исламын шашин за бусад одоо давсан шашин гэх мэтлэн одоо олон шашны лам хуврагуудыг тэнгэрт залбирч ерөөл өгч байдаг. За бусад улсууд бол тэр тэнгэрийг залбирч байгаа. Энд өөрийнхөө шашин номыг номлыг дагаж явж бай. За тэгээд их тэнгэрийн залбирч ерөөл өгч байгаа улсуудын одоо эд хөрөнгө эдл хэрэгжилж байгаа сүмхийд за баг тэрэм элдв зүйлд нь бол гар хурж болохгүй. Тэдний одоо шашныг бол хөндлөж байх хэрэгтэй. Эдгээр бол өөрсдөө тэнгэрийг залбирч ерөөл өгч байгаа хэрнээ бас шашнаараа дамжуулж ард олныг басамжилж болохгүй. За ингээд та нар тэнгэрийг залбирч ерөөл өгч байгаарэ гэсэн юм зарлиг. Энэ бол уламжлаад ирсэн хүн зооны жилийн өв төрхтэй юм байна. За тэгэхээр эндээс бол юу гэхээр шашны хүндэл гэдэг гарч ирдэг. Шашныг бол өөр хооронд нь язгуур харшуулдаг. За язгуур гэдэг нь юу гэхээр шашин бүхэн бол өөрийн одоо сургаан номлолтой. За тэгээд л одоо өөрөөр хэлэх юм бол Монголд дэлгэрч байгаа бурхны шашин маань бол өөрөө 2-7 жилийн түүхтэй юм байна. За хүннүүгийн үеэс аваад одоо хүртэл дэлгэрч байгаа. Язгуурын шашин. За гэтэл бас монголчуудын эрт дээр үеэс шүтэж ирсэн бөөмөргөл байна. За бөөмөргөл бол бас л одоо язгуурынх нь Монгол үндэстэн бүрэлдэхүүн тогтох цагаас авахулаад одоо хүртэл бас л тэр л мөнгөтэй шүтээд за тэнгэрийн сургаалаас номлоод тэгээд онгод сахиусан шүтээд явж ирсэн. Одоо бөөнөр бол бас бөлдгөр бөөлөөд за бас бөөгийн мөргөлтөн сүжигтэнгүүд олноороо байж л. За гэтэл бурхан юуны христийн шашныг бол зарим хүмүүс нэг 90 оны хэдэн үеэс эхэлж орж ирсэн харийн шашин гэж зарим нь бол хэлдэг. Гэтэл уулаас энэ байж л байсан. Тэ? Бүрийн эрт цагаас байсан. За тэгээд ялангуяа 13 дугаар зууны үед их Монгол улсын үед бол бүрийн хүчтэй дэлгэрч барьж байсан. За бидний одоо энэ гаргадаг хэвлдэг номод дотор маань бол тэр эрт цагт Настран ёсны одоо христийн шашин байжээ гэж. За тэгээд христэнд мөргөдөг, загалмайд мөргөдөг ёс нь бол олон мянган жилийн түүхтэй бас ялгаа байхгүй Монголын өөрийнх нь одоо язгуурын шашин болохоос аргагүй. Миний нэр бол Дамбажуу гэдэг хүн Улаанбаатар хотод байдаг Дашчаалын эдийн хамламаа. Ингээд өнөөдөр Монгол орнд бурхны шинжилгээтэй шүтдэг. Одоо 150-60-аад хийдтэй 4-5 мянган лам шавьсан сууж байгаа ийм нөхцөл байдалтай байна. Манай хэдэгтэл 1990 онд нэгдсэн хуучин бол хүрээний гол дугнуудын нэг байсан 300 орчим түүхтэй ийм гэр дугнууд. Тэгэхээр манай Дашчаалын хэд бол энэ хуучин хүрээ Улаанбаатар хотод хүрээ гэдэг байсан шүү дээ. Хүрээ 30 аймаг 10 дацсан гэж байснаас үлдсэн
хоёр дугныг бид аваад энэ бол Ванга аймаг, Эрхмийн аймаг гэсэн хоёр нийт хоёр дуган байсан. Энийг аваад тодруулж засаа сайхан болгоод ингээд хурлын байдлага сэргээд явуулж байна. За 3 дахь дуган бол одоо хуучин цирк байсан. Энэ дуган байгаа. Эрхтэгний аймгийн дуган гэж Богдын хатан Дондгөлмийн ивэлд байсан ийм дуган байгаа шүү дээ. Тэгээд 3 дуган үлдснээс хоёрыг бид аваад одоо эдэлж байна. Нэг нь бол арай аваагүй байж байна. Тэгээд бид нь бол энийг аваад сэргээгээ засвар хийгээд өөрчлөөд ингээд яасан. Бидний Аз болгоны дугнууд бол социализмын үед цирк гэдэг юм байгууллага циркийн одоо туслах аж ахуйн маягаар тийм агуулгах юм бүрийн зориулалтаар ашигладаг үлдсэн юм дугнууд юм. Энэ бол яг одоо хуучин оргиороо байгаа 300 гаруй түүхтэй гэр хэлбэрийн модон дугна. Уран барилгын хувьд бол гайхалтай сонин шийдэлтэй дугна шүү дээ. Хуучин бол нэг дуган 500 гаруй лам орж исэн гэж байгаа. Зайны хувьд саруулхан сайхан Монголын үндэсний архитектурын бүх шинжийг хадгалсан юм дугнууд шүү дээ. Ингээд өнөөдөр бол одоо Монгол орны шашин чөлөөтэй улсантай холбоотойгоор сүсгтэй олон чөлөөтэй ирдэг. Хурал намын хувьд бол мараахан гандан хэдийн дараа ордог, 2 дугаар төрдгийн том хэд болоод ингээд явж байна. Энэ бол уламжил гэж байна шүү дээ. Альва улс орн тийм ээ. Альва юмд бол уламжил гэж байна. Уламжилдаа суурилж хөгжил дэвшил өөрчлөлт явагддаг. Уламжилгүйгээр угаасаа шинээр бүх юм үүснэ гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр уламжил байгаа, ард түмэн байгаа учраас энэ бол хадгалагдаад харин зүгээр яг улс орны хөгжил нийгмийн өнөд дагуу жаахан орчин үеийн байдал зохицож өөрчлөгдөх, шинжлэгдэх юм байж болно. Тэрнээс уламжил бол хизээд мартагдахгүй. Тэгэл Монгол хэл мартагдахгүй, Монголын үндсэн соёл мартагдахгүй шүү дээ. Монголын нүүдлийн малай чухал байдгаар аль байх хэрэгтэй. Монголчууд одоо бид хүн харж ирсэн өнөөдөр хурим найр, альва ёсол цэнг, баяр цэнгэл бүх юм шашны зам үеийн дагуу явж байна. Нэг үгээр Монголын ард түмний шашин шүтлэг үндсийн соёл уламжил гэдэг бол нэг толботой. Шашингүйгээр одоо тийм янз бүрийн уламжил соёлын юм ярих аргагүй. Соёл уламжилгүйгээр шашныг ярих аргагүй. Тийм л мэгийн шашин Монголд одоо эдийн шиш газар оронд бол дасч хөгжсөн юм төвхтэй шүү дээ. Инхээр энэ бол уламжилдгаар уламжаа тодорхой хэмжээний хэсэг нь бол өөр шашинд орно, өөр соёлд орно. Угаасаа шашингүй бануудад тухайн хүний эрг эмчэн энэ маягаар л хөгжнө гэж бодож байна. Ирээдүйдээ бол өөдрөгөөр хандж байна. Ирээдүйдээ бол ихтгэлтэй байна гэж. За би Ховд аймгийн Даруй сумын олгонууд авгийн Улаан залаад олгонууд авгийн Чингис хааны одоо өөлөгийн ээжийн хамаатан Чингис хааны нагас талын бөөн байгаамаа. Тэг үе удам дамжсан олон үедээ одоо дамжиж бөөгийн удам дамжиж байм одоо удамтай бөөмаа. Бөөгийн шашин сурна гэж байдаг. Удам дагаж хэлжтэй. Тэр гендэ махсуусанта тэнгэртэй холбоотой. Нуруундаа гөх талбтай байдаг монголчууд. Тэр бол тэнгэрийн тамга. Тийм учраас монголчууд бүгдөө эрэгтэйчүүд нь бөө зайр. Эмэгтэйчүүд нь удган. Яагаад гэвэл тэнгэрээс тамгасан тамга. Тийм байдаг учраас чээж хүртэл одоо удган болоо л одоо ичдээ оруулаад онгодоо оруулаад ингэж ирэх юм бол хөвлөгдөөд ирэх юм бол ч удам болоо л яваад байна. Одоо тэрний сэтгэх ухаан тэнгэртэй харьцуу одоо ухаан тийм бол одоо монголчууд тэнгэрээс яасан. Тэнгэрийн улсууд учраас тэр одоо хэн одоо бөө болж тэр явах нь тэр удам дамжсан, уг дамжсан тэнгэрийн заяатай улс учраас тэр бөөтэй байдаг одоо удамтай байдаг ийм учиртай. Тэрнээс хойш бол одоо баг хаадын үед 16 дугаар зууны үед бол баг хаадын үед шашин ерөнхийдөө өөрчлөгдөж шарын шашин давмгайлж
Манжи бодлогомдод орж манжи дарлагдсан. Манай 200 жил дарлагдсан. Манжи бол одоо шарын шашныг одоо өөрийн монголчуудын оюун санааг угааж, тархийг одоо угааж, тэр одоо тэнгэр шүтлэг, тэр эрчим хүчнээс зайлуулж, бие сэтгэлийн одоо эзлэхийн тулд зөвхөн байлдан дагуулж эзлээгүй. Тэр сэтгэл санааг нь өөрчилж монголчуудыг одоо хойш үдэн бүр одоо устгах, тэр мөнгө тэрийн шишин бөөг устгах, ийм их бодоо оруулж олон буйныг амьдаар нь одоо шатааж, олон буйныг хороож, бөөш утсан одоо ноёд байдуудыг одоо торгож, шийтгэж, ингээ бөөг устгаж гисэн. Тухайн цаг үедээ бол одоо монголчууд одоо лам утсан өмсч 70-80 жил одоо лам утсыг хорилоо. Тэрнээс урд одоо 300-400 жил одоо тэр бас шарын жишний утсан өмслөө. Тэгээд хэдл эргээд одоо коммунист болоход уцаан тайж хийж чад коммунист болоод явж. Ер нь монголчууд хэд ховлж байна. Тэгвэл тэр ганц ховлохгүй юм бол мөнгө тэнгэрийн одоо шашин. Тэг тэнгэр шүтлэг. À l'époque, Ulaanbaatar c'était encore une toute petite ville où je me rappelle plusieurs fois j'ai dit ici sur les routes on peut jouer au football. Parce qu'il y avait une voiture qui passait après, je ne sais pas, 10 minutes, une autre, une deuxième qui passait. On peut voir que la situation du pays, en particulier de Ulaanbaatar, a beaucoup changé. Dans ce sens que nous avons de belles maisons, nous avons une classe de riches qui s'est constituée, et nous avons même sur la route de très belles voitures. Disons, il y a eu une amélioration de vie pour une certaine classe de personnes. Mais de l'autre côté, pour la plus grande majorité, c'est qu'il n'y a plus de misère. Disons, le fossé entre les deux classes ne fait que s'agrandir de plus en plus. Ce type de quartier, vous les avez tout autour d'Ulaanbaatar. Et qu'il est estimé au moins 60% de la population de Ulaanbaatar vit dans ce territoire ici. Les gens qui remplissent Ulaanbaatar dans cette ceinture de yurts, ce sont des gens qui viennent en général des provinces, des villages. C'était des éleveurs. Certains d'entre eux ont tout perdu. Et que lorsqu'ils viennent ici, ils ont des difficultés déjà administratives. Parce que la Mongolie continue encore à être organisée un peu à la façon des communistes. C'est-à-dire, j'appartiens à un territoire. Et lorsque je me déplace d'un territoire à un autre, je dois me faire enregistrer. Ce qui fait que, en me faisant enregistrer, toute mon identité maintenant doit être transférée d'un endroit à un autre. Quand ils viennent ici, ils doivent payer toutes les démarches administratives. Et la plupart d'entre eux ne le peuvent pas. Et qu'est-ce qui arrive? C'est que ils ne peuvent pas se soigner. Parce qu'à ce moment-là, tu ne peux plus aller dans un hôpital de l'État. Il faut aller dans un hôpital privé. Bon. Ils viennent ici, on leur donne un morceau de terre, c'est tout. Il n'y a pas d'eau, pas un petit dispensaire. On n'a pas. Dans tous ces quartiers, il n'y a qu'une seule école. On parle de plus ou moins 40 000 vivant dans ces milieux. Donc, ce qui fait que les enfants doivent aller très loin pour étudier. Pendant l'été, ça va, mais l'été, c'est le repos. Et puis ça, ce sont des milieux où il fait extrêmement froid pendant l'hiver. Facilement, c'est moins 40 ici. Il y a 6 ans, j'ai construit cette maison avec l'idée de l'occuper. Je pensais y vivre, être en contact avec les gens de ces milieux ici. Je travaillais avec les femmes, j'essayais de m'engager dans la lutte contre la violence domestique, parce qu'en Mongolie, c'est quand même un phénomène qui est très très présent au niveau de la société. Les violences domestiques qu'on fait aux jeunes filles, aux enfants et aux femmes en particulier. Alors je l'ai transformé en centre, je l'appelle shelter, en anglais c'est shelter for women. Alors, ça fait que j'ai recevais ici les enfants et leurs mamans et qu'on leur donnait une période de plus ou moins entre 2 à 4 semaines lorsqu'ils étaient victimes de violences domestiques, une façon de les éloigner de leur mari violent
Alors on les mettait ici, c'est un peu un endroit caché. Et puis la question s'est posée, qu'est-ce qu'on fait en attendant? Qu'est-ce qu'il y a? Et l'idée est venue d'avoir un centre comme celui-ci aussi. Et qui était devenu un centre complémentaire. Dans ce sens que les dames qui vivaient ici pouvaient avoir une occupation journalière. Alors l'idée c'est de leur permettre à travers ces sessions de formation, de leur permettre d'être plus ou moins autonomes. Dans ce sens qu'ils peuvent apprendre ici la couture, même la cuisine. Et on organise aussi des sessions de formation liées à la violence domestique. Et puis à différents aspects, on peut organiser des séminaires de formation. Et que quand elles sortent ici, nous essayons aussi de les aider. Celles qui sont capables de se prendre en charge, on les aide de mettre en place un petit atelier, une petite coopérative. On leur donne de l'argent qui est à ce qu'elles remboursent ça après. Et que de cette façon, notre but c'est quoi? C'est que il n'y a rien de plus valeureux qu'une personne soit fière d'elle-même, de ce qu'elle peut produire. Et ça fait que les dames qui viennent ici, en général, lorsqu'elles partent d'ici, elles partent très contentes parce qu'elles ont appris quelque chose, c'est-à-dire elles ont une contribution à faire au niveau de la société. Et de l'autre côté, elles deviennent un peu plus indépendantes et elles retrouvent une fierté d'elles-mêmes. Энийг хараад аюу баясах дуртай та. Одоо энэ зураг эднэрийг болохоор манай нийгмийн ажлын Бямба гэдэг Бям Эрдэнэгээд манай нийгмийн ажилд авах байсан. Тэгээд тэрийг манай менежер хийсэн. Тэгээд яванда манайх энэ хэрэгсэн хатгамал энэ эсхийн уурлал эднэрийг бас хичээл заах сонирхолтой байгаа юм л да. Тэгээд цагийн багш авчираад заалгая гэсэн тийм одоо заалгах гэж байгаа. Тэгээд хамгийн гол миний ойд юмнууд бол ойч хүүхдүүдтэй хийдэг юмуд бол энэ оюмл юмнууд нь. Гэтэ энийг хийж одоо ингэж 21 хоног суугаад байсан хүүхдүүдийн бүтээл гэж юусэн хүмүүс мэддэг шүү дээ. Айгу олон жил ойч ойдлчны бүтээл нэг боддог. Тийм хүмүүс ирж сурдаг да. Et de l'autre côté, on essaie de former une communauté. Parce que notre idée, c'est de dire que des fléaux pareils, on ne peut pas les résoudre cas par cas. Alors on essaie d'organiser par exemple des sorties d'ensemble. On essaie de faire de sorte qu'elles forment une sorte de coopérative. Pas nécessairement qu'elles vont travailler ensemble, mais elles se connaissent. Elles savent, voilà. Et le plus important, c'est que chaque fois, même celles qui ne viennent plus, qui ont déjà terminé leur programme, chaque fois que le centre organise une activité, elles viennent. Elles sont disposées, parce que quelque part, ça leur appartient.
m'a toujours étonné, j'ai dit, pour revenir au nombre de la population, moins de 3 millions, lorsqu'on voit les activités liées aux religions en Mongolie, je me dis, qu'est-ce qu'il y a derrière tout ça pour 3 millions? On a aussi, c'est pas, à Ulaanbaatar seulement, on parle, c'est pas, c'est 80 dénominations chrétiennes et tout ça. Qu'est-ce qui se passe? Qu'est-ce qu'il y a de tellement spécial pour que pratiquement toutes les religions s'abattent sur cette population, sur cette petite population? Qu'est-ce qu'il y a de si prophétique? Qu'est-ce qu'il y a de si quoi dans ce pays? Donc c'est ça des questions comme ça. On se dit qu'est-ce qui se passe? Est-ce qu'on veut utiliser, disons, exploiter la faiblesse légale, disons, l'ouverture de ce peuple pour vraiment le matraquer, tout ça? Ça, on ne sait pas. Ici, nous avons des témoins de Jéhovah, nous avons des Mormons, nous avons plusieurs religions, et certains groupes ont une approche plus agressive, dans le sens où ils vont de porte à porte chercher à vous inviter de quoi là-bas. Ça peut être leur doctrine ou quoi là-bas, mais quelque part, je dis, bon, il ne faut pas trop enfoncer la porte, non, dans ce sens. Il faut respecter que les gens soient différents et tout ça. Donc je pense que c'est un peu cette attitude liée un peu quelque part au prosélytisme, tout ça, qui consiste à dire tout le monde doit être de mon camp, tout ça. C'est ça qui quelque part, je pense que c'est pas juste par rapport à la société, non? C'est-à-dire, même si on parle de la foi, je pense que les religions comme famille de personnes de foi, l'amour de Dieu ne peut pas être quantifié ou limité à un territoire, à un groupe. L'amour de Dieu est tellement grand, tellement vaste que ça couvre ceux qui ne sont pas dans votre groupe. Mais il y a des groupes extrémistes, je les appelle comme ça, chrétiens, qui pensent qu'un chrétien s'asseoir à côté d'un bouddhiste, c'est comme si Jésus se mettait sur la même table avec Satan. Tu vois des attitudes comme ça qui tuent le dialogue, qui tuent la rencontre avec celui qui est différent de moi. Ce sont de pareilles attitudes qui montrent que eux, ils amènent un Dieu dans leur valise, tandis que les autres ne sont là que pour gober ce que l'autre amène. Alors que aujourd'hui, mais cela ne veut pas dire que je relativise ma foi à moi. Ça, j'aime dire relativiser dans le sens de dire que c'est devenu un peu méli-mélo, dans le sens de bon, que ça peut être Jésus, ça peut être... Non, ça, c'est pas ça le problème. Je crois en ce que je crois en Jésus, je crois en Église, je crois tel qu'on est organisé. Mais au même moment, ma foi me dit que Dieu est si grand, son amour est tellement immense, qui suis-je pour exclure d'autres? Et ce qui fait que, même au niveau des autorités, ils arrivent à faire la différence. Bien sûr, les catholiques, nous sommes chrétiens, mais on dit toujours les catholiques et les chrétiens. Tu vois, nous sommes chrétiens, mais c'est parce que nous, on ne voit pas comme ça. On opère, par exemple, dans cette maison, nous avions une église qu'on n'avait pas encore utilisée. On était en train de prévoir, de dire que on va l'utiliser comme, on avait même le nom, Saint Thomas d'Aquin, parce que c'est lié à l'université et tout ça. Et puis les autorités sont venues visiter. Pour autant qu'on n'avait pas de permission, on ne pouvait pas opérer. On a tout arrêté. On a changé la salle en salle de gym en attendant. C'est-à-dire que nous écoutons les préoccupations des autorités. Nous ne voulons pas, à cause de nous, que l'Église catholique soit accusée de quoi que ce soit, parce que notre méconduite peut aussi affecter ailleurs. Donc, cette unité-là fait qu'on soit attentif, qu'on fasse attention et tout ça.
одоогоор Монголын сүм болохоор яг Монголын гаралтай лам нарцисстрүүд байхгүй байгаа. Тэгээд би өөрөө одоо Солонгост очиж сураад сурснараа Монголд ажиллаад Монголын төлөө зөвхөн сүмийн төлөө биш Монголын ард түмний төлөө олон сайхан зүйлсийг хийж байгаа тэр хүмүүсийг одоо харь нутагт өөртөөхөө бүх зүйлсийг ардаа орхиод амьдралаа орхиод энэ ч ирээд бидний төлөө байгаа тэр хүмүүсийн ач буян ямар их юм бэ. Тэгээ бас тийм амаргүй хэл нь өөр, соёл нь өөр. Тийм өртлөө тэр их хайрыг одоо мэдээж олон хүмүүст гэж өгөх гэж хичээж байгаа тэр бүх зүйлсийг би өөрөө их нутгаас хол өөр газар байхдаа багч гэсэн одоо мэдэрч ойлгосон доо баяртай байгаа. Түүний адилаар бас би ч гэсэн өөрт байгаа авиас чадвар байгаа бол эсвэл өөрт байгаа тэр зүйлсийг бас амьдралаа тэр хүмүүсийн адилаар сүмийн төлөө бас Монголын ард түмний төлөө зориулахыг хичээх болно. Caritas a le projet de venir à l'aide à ceux qui sont victimes de catastrophes naturelles. Alors pour ceci, on leur donne un peu de riz, un peu de farine, juste pour exprimer notre solidarité avec les nomades qui sont affectés par, disons, ces changements de climat qu'on observe de plus en plus. Alors de toute façon, on fait d'abord l'inventaire. Quand c'est arrivé, on a parcouru différentes provinces. Et on a eu des projets, par exemple, on a distribué les yurts aux familles qui ont perdu leur yurt. Et puis on fait un peu de suivi pour voir ceux qui n'arrivent pas à s'en sortir. Et là, dans la plupart des cas, le grand besoin, c'est la nourriture même. Donc ils n'en ont pas, on essaie de les épauler un peu. Et maintenant, on est en train de préparer un autre projet pour savoir comment les assister à long terme. Par exemple, est-ce qu'il faut mobiliser la famille Caritas pour les aider à remplacer leurs animaux ou qu'est-ce qu'ils peuvent faire comme projet pour qu'ils puissent continuer à vivre.
ийм нэг андиргагаад таарал авчихсан. Юусе манайх чинь 2005 онд битэр чинь айл гэр болоод тэгээд малаан таслал боллоо уг нь овоо өсчихсэн. Тэрнээс хойш зодж гайгүй байсан. Тэгээ сая өнгөрдөг өвлийн зодонд л хингийн тавиад тавьчих шүү дээ. За мэдэх одоо тэгээ бид нар чинь нөгөө сургууль соёл 10 төгсөөл одоо 10 төгсөөл тэгэл хөдөө гарцгаасан их сургууль мургуул гэж байхгүй одоо тэгээ уг нь боломжлолцоо гэдэг малл өсгүүлэг нь арай дээр байсан. Одоо тэгээ төв рүү орлоо гэх чи одоо тэгээд ажил олдохгүй. Ажил олдлоо гэхэд хамгийн муу ажил болтон одоо юу гэдэг. Би бол одоо барилах тэр шавар зөөх мөхөл тийм л ажил олдох. Тэгэл уг нь хөдөөнөө байвал гэж бодох гэдэг. Яах юм бэ? Банк чинь мал өгчхөр зээл өгөх юм байж тийм шин. 150% дээш толгой малтай айлт өгнө гэдэг. Тэгээ малаа их хүлцэн гэдэг. Зээл хавраас нэг зээл аваад нэг хонь худалж яваа гэсэн арай амар юм. Мал алж байхад чи зүгэрсэн. Тэгээд тийвсэн чи банк зээл өгөхгүй гэдэг. Малын толгой. Тэгээгүй. Тэгээ бас би чинь дороо нэг 3 дүүт юм баг. Аа байхгүй. Тэгээ 2 нь одоо оюутан. Нэг нь одоо ангахт одоо 3 дугаар курс дурна. Нэг нь одоо энэ жил мөн 9 дурах юм. 11 сая төгссөн бол хотод байдаг. Тэгээд эднэрийн төлбөр лактер болох юм шиг байна. Одоо энэ жил 2 болж байгаа. Уг нь нэг байхдаа гайгүйсэн маа нэг сая төгрөгийн төлбөр байсан нэг 900 хэд мэд. Тэгээ болоо энэ жилээс ирэн тэгээд яадаг юм бэ? Тиймэрхүү үйл байна. Comme territoire est un tout petit peu moins que le Congo. C'est un territoire, strictement parlant, lorsqu'on parle des personnes qui y vivent, c'est moins de 3 millions de la population. Ils ont des richesses quand même énormes. Ils ont des milliers de têtes d'animaux et tout ça. Lorsque les aides internationales sont accordées au pays, il y a des moments où c'est un peu étonnant que la Mongolie pratiquement reçoit le même montant que le Congo. Qui le Congo a plus ou moins, je ne sais pas, plus de 60 millions de personnes, et que lorsqu'on voit cette inégalité ici, qui ne fait que se creuser et tout, je me dis, il y a quelque chose qui ne marche pas. Je ne suis pas spécialiste en économie pour comprendre tout ça, mais juste par simple observation, je me dis, est-ce que c'est normal qu'un pays qui a plus de 60 millions et que reçoit pratiquement le même montant d'aide que celui qui en a 3, pour moi, ça serait, la Mongolie devrait être un grand pays suffisant, un pays où tout un Mongol aurait au moins une maison où vivre, et de l'électricité, et de l'eau potable, mais ce qui n'est pas le cas. Mais je me suis toujours demandé, quand je vois
les hôtels, les restaurants, les bars, on dirait des champignons qui poussent. Je me dis, si jamais il y avait une politique nationale qui ferait que, surtout dans les milieux pauvres, que certaines écoles poussent aussi comme ces champignons, que les pharmacies, des petites pharmacies, des petits dispensaires, des petits centres où les enfants, comme des bibliothèques, des petites histoires comme ça, qui puissent... Mais on dirait que ce n'est pas vrai. Ce qui intéresse, c'est le nombre de bars, le nombre... Et quand on voit certains bars, certains restaurants, on se dit, oh mon Dieu, les gens ici investissent. Mais ils peuvent investir, c'est-à-dire que les hommes d'affaires, il n'y a pas de problème. Mais lorsque on retrouve certains membres du gouvernement, du parlement, et tout ça, ceux qui sont supposés préparer l'avenir à ces pays, investir exclusivement sur ce champ-là, c'est là qu'on s'est dit, est-ce qu'ils font exactement ce qu'ils sont supposés faire? Vous savez, avec les communistes, la Mongolie était un des pays où on pouvait, chacun pouvait lire et écrire. Moi, je travaille avec des femmes, des hommes d'un certain âge qui écrivent, qui lisent. Mais de plus en plus, on a des jeunes qui ne savent plus écrire ni lire. Ce qui montre qu'on est en train, le déclin, ou bien on est en train de chuter du point de vue formation. Ça va devenir de plus en plus difficile même dans ce sens. Donc c'est un peu ça la difficulté. Je ne sais pas si c'est une politique en soi ou c'est juste les riches créent des structures pour les riches. Tandis que le gouvernement peut-être pouvait penser un peu plus aux pauvres, mais je ne sais pas si ça se fait. Espérons que ça va se faire. Maintenant, on a des grandes compagnies ici qui viennent chercher des minéraux et qui utilisent toutes sortes de produits chimiques, c'est pas mercure ou quoi, et ça a un impact terrible, pas seulement sur les hommes. Il y a des provinces à Gobi, dont Gobi en particulier, où j'ai été visiter un hôpital où les enfants naissent déformés. Il n'y a pas une expertise claire parce qu'au niveau de l'Assemblée, on essaie de nier ça. C'est vrai, c'est lié au business, on ne sait pas. Mais les gens sur place lisent ça à une sorte de produits toxiques qu'on utilise et tout ça. Donc ça a un impact sur les personnes humaines, même les animaux et tout ça, mais même sur la nature. On détruit l'eau, on détruit les arbres. Et dans un pays tropical, planter un arbre, c'est question seulement de jeter. Après 2 ans, vous revenez, c'est déjà un gros machin. Mais ici en Mongolie, ça vous prend 10-15 ans pour que l'arbre ait la taille de 2 mètres ou quelque chose comme ça. Je pense que la Mongolie a plusieurs atouts. Plusieurs atouts. C'est une population très jeune, donc très enthousiaste. Une population avec une culture très ouverte. C'est-à-dire ils sont capables d'intégrer des éléments étrangers dans leur vécu quotidien. L'amour qu'ils ont pour leur pays, l'amour qu'ils ont pour leur histoire, leur culture, ce sont des histoires que nous autres, comme étrangers, nous voyons, nous pouvons apprendre. Bon, peut-être que là où ils peuvent améliorer, c'est le sens un peu de distribution de ce qu'ils ont. C'est-à-dire si chacun pouvait faire un petit effort d'être intéressé à la vie de mon voisin, qu'est-ce qu'il a et tout ça, ça peut créer, peut-être pas une société idéale, mais quand même une société où chacun aura au moins un minimum pour vivre. Il y a des fêtes traditionnelles, des fêtes qui remontent à des générations que les Mongols ont su préserver. Ils ont ce qu'ils appellent les Tsahansar, ça c'est la nouvelle année, nouvelle lune, la fête lunaire et tout ça, et même le Nadam, et même quand on visite quelqu'un dans la famille, lorsqu'on est attentif, tout se passe
entourés de certains rites pratiquement religieux. Et puis même lorsqu'on entre dans leur guir, c'est rituel. Il y a des endroits où tu ne peux pas aller. Et il y a des positions qu'on ne peut pas tenir. Et tout. Donc ce sont des histoires qui ont permis à préserver cet aspect religieux. Naturellement, peut-être le problème c'est de définir qu'est-ce que c'est religieux peut-être. Parce que, suis-je autorisé à dire que les Mongols n'étaient pas religieux parce qu'il n'y avait pas d'église catholique en Mongolie? Moi, je ne dirais pas ça. C'est-à-dire qu'il y a une vie religieuse, une vie spirituelle qui est là, et même les Russes n'ont pas su écraser, étouffer, oui, mais qui est resté. Et il a suffi seulement qu'il parte, tout redevient, mais avec force, tout ça.